Би бас сайхан баярлалаа. 15 За ер нь бол санхүүгийн хувьд бол нэлээд хүн жил болсон. 16 он байдал бол дээрдэн гэж бид итгэж байгаа. За хамгийн гол нь бидний итгэлээрээ ялан хэлж энэ бүтэ гарах болно гэдэгт бол итгэлтэй байна. Амен. За өнөөдөр бол 2016 оны 1-р сарын 3-ны өдөр тийм ээ. 3-ны эзний өдөр. Энэ бол өнөөдөр бидний эзэнд үргэлж хүндэтгэлийг өргөж байгаа 2016 оны хамгийн эхний эзний өдөр. Тийм учраас энэ өдөр бас эзэнд үргэлж хүндэтгэлийг өргөхөөр ирсэн та нартаа маш их баярлалаа. За би юм ярив. Анх Христэд итгэжсэн тэр үеийн маань цуглааны пастрыгаа маш их хөндлөдөг. А ер нь эзэн дотор надад өнгөрсөн хугацаанд зааж сургаж явсан бүхий л багш нарыгаа, бүхий л зөвлөгч нарыгаа, бүхий л одоо хамт үйлчилж исэн хүмүүсийнхээ топ пастрыгаа, ким пастрыгаа гэх мэтчлэн бүгдэрийнхээ хөндлөдөг. За мэдээж тэр бүгдийн дотроос миний хамгийн анхны пастор Христ итгэлийн аа үсгийн маань зааж өгсөн анхны цуглааны маань пастортой би маш их баярлаж одоо хүртэл би түүнийг хүндэлж явдаг л да. Тэгээд пастор маань нэг их тийм гоё зангиатай байлаа. Тэгээд нөгөө зангиагаа зүгээр л сургаалаа нам. За 90 оны ихэнх үед биднэрт чинь тийм янз янз гоё гоё ориг зангиануд байхгүй шүү дээ. Тэгээд пасторын дээр зангиа болохоор яг юм силкэн зангиа байхгүй юу? Яг юм айгуу зузаан хүнд цаанаал нэг барихад нэг ориг гэдэг юм мэддэгдтэй тийм зангиатай. Тэгээд их олон жил тэр зангиагаа зүүж пастор маань сургаал намсан. Тэгээд сургаалыг сонсчихтай зангиаг нь хараад яасан гоё зангиа мэ гэж бодоо сонжилдэг байлаа. Тэгээд нэг өдөр пастор маань надад тэр зангиагаа бэлгэлсэн байхгүй. Тэгээд би тэр зангиаг нь айгүй ингэж бэлгшээж хүлээж авч яснаа ерөөсө мартдаг. Тэгээд олон жил би тэр зангиаг нь бас зүүж бас намсан байх бас. Тэгээд тэр зангиагаа зүүх болгонда пастрын маань зангиа шүү гэж. Тэгээд ягаад чи тэр зангиаг дагаад пастор дээр минь байсан тэр нэг хүч чадал тэр тосолгоо бас над дээр байгаад байгаа ч юм шиг. Ер нь сэтгэл дагаад ч юм уу хүн гэдэг чинь ер нь бас нэг тийм сүнжигтэй байд нь шүү дээ. Нэг тийм их юм. Тэгээд олон жил өнгөрсөн тэр зангиач сүлдөө хуучирсан одоо бүр модноос ч гарсан. Тэгээд сүлдөө ч байхгүй болсон л даа. Тэгээд өнгөрсөн жил би Америкт очиад тэр пастрынхаа сүм дээр айлчлаад пастор маа намайг өрж өөрийнхөө сүм дээр сургаал номлуулаа. Тэгээд би тэр үед зангиагүй явж исэн. Тэгээд мэдээ зангиа байгаал та надаа. Гэхдээ тэгээд яг чи тэр үед нэг зангиа зүүгээгүй байж таарад. За яг зангиа мангаа гэдэг нэг гайгүй илүү гэж бод. Тэрэн чин пастор намайг сургаал номсны дараа өөрийнхөө цуглааны урд гарч ирсэн. Манай төгөлтөр пастор өнөдөр зангиагүй явж чин зангиа бэлгэлнэ гэх надаа энэ зангиа бэлгэлнэ. За ингээд одоо пастраас би хоёр дахь зангиагаа хүлээж авсан. Тэгээд энэ зангиаг хар болгонд юм пастраа сандаг. Тэгээд эзэн яаж үйлчлэдэг хүн бэлээ гэж байгаа тэр зүйлийг нь бас санаж эзэнд бас яг одоо пастор шиг үйлчлэх юмсан гэж их хүсэж мөрөөдөж ингэж ажиллаж байдаг. Хүн ер нь том болох тусмаа аав ээжигээ ямар агуу хүмүүс байсныг ойлгодогтай адилхан тийм үү? Өөрөө зовлон үзээ хончлын амьдрал дотор ингэдэг үйлчлэх тусам пастор маань ямар агуу хүн байсан бэ гэдгийг би жиг ирэх тусам ойлгож хүлээж шүүхээс өөр аргагүй болдог. Анхандаа Христэд итгээл пастор маань бол үнэнхээр тэнгэрийн хүн байлаа миний хувьд. За тэгээд удалгүй цуглаанд хамт үйлчлээд муу сайнаа мэдлцээд ирэнгүүт пасторч те гэсэн бодолтой болж ирсэн. За тиймэрхүү бодолтой болж явж явжгаад өөрөө хожим пастор болоод цуглаан байгуулад цуглааны үйлчлэл хийгээд ирсэн чинь за эцэс сүлдээ явж явж нөгөө пастор маань үнэхээр бас агуу пастор байж гэдэг би өөрөө их хөглөмшөөрс өөр аргагүйсэн. Ягаад гэвэл миний яаж хажууд тэр пастор маань үнэхээр хол илүү хүн байж юм. Үнэхээр нэрэ олон сул талтай байсан. Тэр ингээд хараад заримдаа дургуй хүрээл ингээд явдаг байсан ч гэсэн одоо эргээд би өөрөө үйлчлэл дээр гараад хал үзээд халуун чулуу долоогоо сөхөрч унахтаа унаад босготоо босоо. Ингээд чулууны зовлон жаргалын тогоон дотор буцлаад ирэхээр үнгээр тэр пастор маань ямар агуу бэлтгэгцэн ямар гайхалтай эсэнд үнэхээр бүх амьдралаа зориулсан хүн байсан байх гэдэг ойлгож. Я зангигаа ингээд надад ингээд бэлгэсэнд нь үнэхээр бэлгшээж баярлж байгаа л та. Тэгээ монголчууд гэсэн ер нь тиймэрхүү юм дуртай шүү дээ. Бидний сайн мэддэг Галд Магна гэхэл одоо монгол үндэсний бүхэн тухай кино байдаг тийм үү? Далай цэрэнгийн тухай кино.
А тэрэн дээр 70 сэрэн гэстэ бүх аврагуудын даншиг наадам дээр даваал даваал давж явсаар агаад хамгийн сүүлд нэг богдын хааны богд хааны бүх хатын бүх ахトゥ хоёр бүхний хоёул ингээд давшраар нь дарж хаяад нэг богдын хатан бүр уурлаад ястаа ингээд дормжлох гэж энэ гэх нэг юм болтгүй юу та нар тэр кино сайн мэдэн штэ. Тэгээ хамгийн сүүлд ахトゥ хоёр аврагын ах нь ирээд 70 сэрэнд одоо зодог шууд гэж бэлгэлдэг тийм үү та нар тэр хэсгийг санаж байгаа. За минь энэ олон түмэн одоо чамаг харж байна. Тэг чи олон төрний сэтгэлийг бол гомдоочлох болохгүй ээ. Далай зэрэг бол жоохон урам хугарсан байдаг тий. Аа. За би чирэн буруу юм хийчих шиг боллоо. Одоо одоо таныг даваад, үгүй чин даваад одоо ингээд ер нь одоо ихэс дэдсийн эсрэг ер нь их л буруу юм би хийчих шиг боллоо. Ер нь болидоо гэд. Тэгжсэн чин одоо авраг бол юу гэж зодох шууд гэж хэлээ. За мэд одоо бүхий ногоон дэмжиг чи хүндэлж яваарай. Энэ олон төрний ихэс сэтгэлийг чи дааж явах шүү гэж. Тэр одоо үгийг одоо сонсоод тэр зомд шиодгийг хүлээж авдаа далаа цэрэн бол гэсэн маш урамшиж зоригчж байгаа тийм. Тэгэхээр тухайн тэр хуцсыг нь дагаж, тухайн тэр бэлгэлж байгаа зүйлийг нь дагаж нөгөө хүн дээр тэр хүний бас нэг алдар суу. Тэр хүний бас нэг хүч чадал тийм ээ. Тэр нэг ирэмб одоо юу гэдэг юм. Одоо бидний хэлээр ярих юм бол библийн хэлээр ярих юм бол үндсэндээ тэр бурхны тосолгоо тэрийг дагаж нь тухайн хүн дээр бас ингэ шилжиж ирж байгаа. Тэгэхээр яг л ийм үйл явдлыг бас бид нар сайн уншиж байгаа л да. Юу гэвэл бид нар өнгөрсөн бүтэн сайн өдөр иш үзүүлэгч Илиягийн тухай уншсан тийм үү? Илия бол үргэлээ анх уу иш үзүүлэгч байсан талаар бид нар хамтдаа сурсан байна. За анх уу иш үзүүлэгч Илияд бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр шав төрүүлэх тухай ярьж байна. За одоо чи өөрийнхөө шавыг бэлтгэх хэрэгтэй. Чи өөрийнхөө оронд иш үзүүлэгч иш үзүүлэгчээр Илиша гэдэг хүнийг чи одоо томилох хэрэгтэй шүү. За ингээд Илия бурханаас дараагийн одоо үгийг аваад зааврыг аваад бурхан дуулууртаагаар хандаж одоо өөрийнхөө орны тийм ээ өөрийг нь одоо бурхан руу явсны дараа оронд нь үлдэж үүшлэх дараагийн иш үзүүлэгч Илиша хэмээх залууг Илия одоо дагалтуулж түүнийг өөрийн шав болгон бэлтгэж байгаа тухай бид нар одоо нэгэн тийм тойрон гişлэлийг бид нар сая хамтдаа уншлаа л та. Тэгээ Илия Илишад одоо өөрийнхөө одоо дагалдагч байлгахаар одоо өөрийнхөө оронд иш үзүүлэгч болгож байгаа гэдгийг илэрхийлэх юм бол Илишагийн хажуугаар явж өнгөрөхдөө Шафатын хүү Илиша тэр үед 12 хос үхрийнхэн ард ажилсаа бариад газраа хаглаад явж байхад нь одоо тарын талбай газраа хагалж байгаа тэр хажуугаар нь өнгөрөхдөө Илияс гэх нүмергөө тайлаад Илишад өгсөн. Өмсүүлсэн. Нүмергсэн. За энэ үйлдэл бол Илишагийн хувьд бол маш ойлгомжтой үйлдэл байсан. Юу гэвэл Илиша яг өөрийнхөө үйлчлэл, өөрийнхөө хувь тавилан, өөрийнхөө тосолгоо, өөрийнхөө дуудлагыг надад шилжүүлж яана гэдгийг бол Илиша маш сайн ойлгож байна. Тийм учраас тэр одоо нүмергөө тайлж өгч байна гэх юм одоо миний амьдрал, миний дуудлага, над дээр байгаа тослого, миний хувь тавилга, бурхан намайг юуны тулд ашиглаж ирсэн. Энэ бүх дуудлага тослого одоо энэ үеэс чан дээр ирж байна гэдэг утгыг Илия үгээр Илишад илэрхийлсэн байна. За ингэвгүйд Илиша болж байгаа үйл явдлыг ойлгоод Илишагийн араас гүйж очиод юу гэж хэлсэн бэ гэхээр би аав ээж хоёрыгөө үнсчихэд би буцаад ирээ та намайг хүлээж агараа гэж хэлээ. Ингээд Илиша яасан гэхээр буцаж яваад нөгөө анчсаа одоо эвдээд анчсныхаа модоор одоо бурхан тахил болгон шатаал тахлыг өргөж 12 үхрээ нядарч түүнийгээ бурхан тахил болгон өргөөд аа тэгээд түүнийхээ махаар олон одоо түүнийг хооллоод за ингээд мэдээж ээж автагаа уулцсан л ах хэлснээрээ за ингээд би одоо Илияг дагахаар боллоо Илиягийн шав байхаар боллоо Илиятай би одоо цааш явах нэ гэв. Ингээд Илиша энэ үеэс эхлүүлэн одоо Илияг одоо дагж Илияг үйлчилж Илиягийн гар дорд суралцсан одоо хэрхэн иш үзүүлэхэд сургагдаж ариун сүсээр бүрхэд сургагдаж иш үзүүлэгчийн амьдралд одоо Илиша суралцж одоо эхэлсэн байна. Ийм одоо амьдралын талаар бид нар өнөөдөр хамтдаа уншлаа. Тэгэхээр Илия Илишаг өөрийн дагалдагч, шав туслагч, үйл хэргийг нь залхамжлан үргэлжлүүлэгч байхаар сонгосон луга айдл бидний эзэн аврагч Есүс маань бидний бас мөн өөрийн шав, өөрийн дагалдагч, өөрийнх нь үйл хэргийг энэ газар дэлхий дээр үргэлжлүүлэгч, түүнд үйлчлэгч, түүний зарц нар байхаар тэр биднийг сонгоогүй гэж юу. Тэгэхээр Илиягаар дамжуулаад бурхан Илишаг дараагийн үеийн иш үзүүлэгч болгон томилж байгаатай адилхан эзэн Иесус Христийн нэгүслээр дамжуулан өнөөдөр биднийг яг энэ цаг үед, энэ 21-р зуунд эн ертөнцид өөрийн үйл хэргийг биднээр дамжуулан илэрхийлж биднээр дамжуулан харуулахын тулд өөрийнхөө үгийг бидний амар гэрчлүүлж өөрийнхөө ариун байдлыг өөрийнхөө яруу алдрыг өөрийнхөө хүч чадлыг өөрийнхөө сүр чадлыг бидний ирмэгдэл бидний чуулган бидний үйлчлэлээр дамжуулан харуулахын тулд эзэн биднийг өөрийнхөө шав байлгахаар
биднийг сонгосон гэж би итгэдэг. Есүс сургаал заагаад өөрийг нь дагаж ирсэн мянган мянган хүмүүсийн дотроос 12 эрийг яг өөрийнхөө гарын шат болгож дуудсан гэдэг. Тэр дотроос бүр 3-ыг нь бүр илүү ойр дотно байсан ба. Тэрнийхээ дотроос тэр 3-ыг нь нэг нь буюу Йоханта бүр илүү ойр дотно байсан байдаг. Тэгэхээр эзэн Есүс Христ бол хэрхэн шат бэлтэх вэ гэдэг тэр аргыг бол мэддэг нэг юм байсан ба. Яг л тэр дагалдуулж илүү ойр дотно харилцаан дотор тэр өөрийнхөө шавыг бэлтгэдэг юм а гэдгийг эзэн Есүс Христ бол мэдчихсэн. Тийм ч учраас Матай номын 28 дугаар бүлгийн 18-аас 20 дугаар ишлэл болон Марк ном, Лук ном, Йохан номын төгсгөлүүдийг харах юм бол эзэн Иесус Христ Тэнгэр дотхон өмнө өөрийнхөө шанарт захирамж өгсөн байдаг. Юу гэж өгсөн байгвал та нар бүх үндэсний даалдагч бол. Та нар миний нэрийг гэрчих. Та нар тэдний баптизм үртэй. Та нар тэдний миний даалдагч болохоорой гэж хэлсэн байдаг. За энэ агуу захирамжийг энэ өгсөн захирамжийг хэрхэн даалдагчд биелүүлж байгаа тухай бид нар үүс номноос уншиж болно. Мөн Паулын бичсэн захидлуудаас шинэ гэрээний номнуудаас бид нар уншиж болно. Тэр эзэн бидний өөрийнхөө шав, өөрийнхөө дагалдагш, өөрийнх нь үйл хэрэгийг газар дэлхийд өргөжлүүлэгч нар байлгахаар тэр биднийг сонгосон, тэр биднийг дуудсан. Та чуулганд бол зүгээр ирээгүй маа. Та чуулганд бол Есүсийн шав байхаар ирсэн. Та чуулганд Есүсийн дагалдагш байхаар ирсэн. Та зүгээр дагалдагч нь байхаар биш. Танаар дамжуулан Есүс өөрийнхөө ажлыг хийхийн тулд Есүс таныг өнөөдөр энд авчирсан юм аа. Тийм учраас бид нэр Христийн шашинтан гэж өөрсдөө ярихаас илүүтэй бид Христийн даралдагч гэж өөрийгөө ярьдаг. Бид өөрсдөө Христэд итгэгч гэж ярьдаг. Бид Христийг амьдралаараа даган дуурайгч гэж ярьдаг. Бид амьдралынхаа бүхэл талбар дээр Христийг дуурайж, Христтэй адил сэтгэж, Христтэй адил үйлдэж, Христийн хийж ирснийг бид энэ дэлхийд хийснээрээ Христийн нэрийг бид алдаршуулахар зорддог байна. Үүний тулд эзэн бидний дуудсан. Үүний тулд Илия бурхан Илишаар илгээсэн ба чи Илишаг өөрийнхөө оронд ишүүлэгч болгон томилороо гэж Илишаар илгээсэн. Тэгвэл өнөөдөр та бид хоёрыг чинь энэ ертөнцид эзнийг мэдхгүй явж байгаа тэр хүмүүс рүү, эзнийг дагахгүй байгаа тэр хүмүүс рүү, тэрийг миний шав болгож тэднээр дамжуулан би алдаршуулгахын тулд чи тэдрийг өө дагалдуулаач гэж эзэн бидний бас илгээдэг. Илиягийн хувьд бол маш урам хугарсан байсан. Та нар мэдчихэж байгаа тийм ээ. Тэд өнгөрсөн эзний өдрөөс сурсан. Тэр маш чиг агуу агуу ажлуудыг хийсэн боловч яг өөрийн шавыг бол ерөөсө төрүүлэг байсан. Илий ямар агуу ажлууд хийлээ? Тэр залбираа 3 жил 6 сар бороо оронгүй. Тэр залбирсны дараа бороо аадам бороо орсон. Тэр залбирах үед тэнгэрээс гал бууж түүний тахилтай буусан. Тэр залбирах үед ядуу бэлвсэн эмэгтэйгээ дамжуулан бурхан өөрийг нь тэжээж гисэн. Тэр залбирах үед горхины дэргэд өдр шингүү хэрийн өдр дамжуулан бурхан түүнийг тэжээж гисэн. Тэр залбирах үед бэлвсэн эмэгтэй нас орсон хүү хүртэл бурхан амьлуулж гисэн. Өнөөдрийн хүртэл Илия юу хийсэн бэ гэвэл тэр үнэхээр агуу ажлуудыг маш завгүй хийсэн боловч харин улбаагаа залхамж халаагаа бэлдэг байсан ба. Тэр Христ итгэж бидний хувьд боддог нэг чухал зүйл маань юу вэ гэвэл бид өөрсдөө эзний ивэл дотор яваад өөрсдөө эзний ивэлийг аваад өөрсдөө эзэнд агуу гайхалтайгаар үйлчлэдэг хасаа гадна мэдээж энэ чухал. Гэхдээ үүнээс гадна бид бас Христийн дагалдагчдыг яг өөрийн гэсэн шавийг бид гаргаж ирэх чухал. Тийм болохоор би энэ агуу үйлсэд өнөөдөр та бүдгээ уриалж байна. Өнөөдөр бол 2016 оны 1-р сарын 3-ны хамгийн эхний эзний өдөр байна. 16-нд та юу хийх вэ? Мэдээж та олон ажил амьдралуудыг өөрийнхөө амьдрал төлөвлөж байгаа хаана. Бизнесийнхаа хувь төлөвлөж байгаа. Та төрийн бас байгууллага өдөртөг бол тэрэн дээрээ ажиллаа төлөвлөж байгаа. Хувийнхаа амьдрал дээр олон зүйлийг төлөвлөж байгаа. Та нарын зарим нь одоо сурах боловсрох тал дээр олон зүйлсүүдийг төлөвлөж байгаа. Харин төлөвлөгөөнд нэг зүйлийг та оруулсан уу гэж би өнөөдөр асуумаар. Та энэ жил дагалдагч бэлдэх үү? Та яг өөрийн гэсэн дагалдагчийг энэ чуулганд та гаргаж ирэх үү? Энэ таны төрөлгөөний нэг хэсэг байж болох уу? Христэд итгэж хүний хойд. Энийг би биш бурхан бидэрт юу ятгаж байгаа гэж би итгэж байна. За ингээд Илиша, Илия яасан бэ гэхээр Илишад нөмөргөө одоо нөмрүүлсэн ба. За чи миний шав болооч тэхөө Илиша. За бодъё. Энэ бол ерөөсөө болоог тухай юм. Тэгвэл Илия бол маш тийм бэлгэдлийн одоо үйлдэлийн үйлдэлснээр өөрийнхөө санааг Илишад ойлгосон. Тэрний юуг хажуугаар гарахтаа нөмөргөө тайлал Илишад нөмрөсөн. За ингээд Илия юу хэлж байгааг Илиша бол ойлгосон. Яг л нөмөр юу илэрхийлж байгаа юм бэ? Бурхны дуудлагыг илэрхийлж байгаа. Бурхны тослогоо илэрхийлж байгаа. Тэгээд тэр бэлэг авяшиг илэрхийлж байгаа. Түүний амьдралын хувь тавилан илэрхийлж байгаа. Нөмөр гэдэг бол ерөөсөөр Илияг өөрийг нь тэр чигээр нь илэрхийлж байгаа. Тийм учраас тэргүүн нөмөргийг өгснөөрөө Илишад Илия
чи ч гэсэн эзний иш зүлэгч байх ёстой. Чи ч гэсэн эзний алдрын төлөө үүшлэх ёстой, явах ёстой гэдэг утгыг үгээрээ Илия, Илишад илэрхийлсэн байна. За яг энэ нүмерг гэдэг үг нь болохоор еврей хэлэндээ яг одоо хувраагүй үгээрээ болол одоо адарет гэдэг үг байгаа. Адарет, адарет. За яг энэ одоо бидний уншиж байгаа энэ 1-р хаад номын 19-р бүлгийн яг энэ 19-р ишлэл дээр хэлснээр бол арай жоохон хуурал орсон байдлаар ярьж байгаа. Энэ нь адартоо гэдэг утгаар одоо адартоо гэж хуурын одоо орсон. Энийн үгс үгөөл одоо нүмерг хувцс яруу алдар сүр жавхлан гэсэн утгатай ийм үг. Еврей одоо их үгийн судлаад үзэх юм бол ийм салаа утгатай үг. Нэг талаар Илиягийн өөрийнх нь хувцс нь болж иж байгаа. Гэхдээ нөгөө талаар Илия дээр буулгасан бурхны яруу алдар боёо бурхны сүр жавхлан тээж байгаа тэр зүйл болж иж байгаа. Тэгэхээр тэр зүйлээ Илишад өгнө гэдэг нь юу гэсэн үг вэ? Одоо миний дээр байсан тэр бурхны яруу алдар тэр сүр жавхлан чан дээр ирлээ гэж. Одоо чамаар дамжуулан бурхан цааш үргэлжлүүлэн ажиллах болно гэдгийг Илия үгээрээ Илишад ойлгосон. Тэгэхээр Христ ч гэсэн бидэнд бас нэг нөмөр нөмөргснийг та нар мэдхөө. Тэ мэ? Хэрвээ бид нар Колосай 3-р бүлгийн шинэ гэрэндэх Паулийн бичсэн загтлуулах Колосай номын 3-р бүлгийн 9-10-р ишлэл дээр хэлэх юм. Ишлэл дээрээс унших юм бол Христ өөрийгөө бидэнд яг хувцас мэд өмсгсөн талаар ярьсан. Тэр Христэд итгэхээс өмнө хуучин амьдралаар амьдарч гим нүглээ, ердийн юм шиг үлдэж амьдарч исэн бол харин Христэд итгэснээрээ бид нар цоо шин хүнийг өмссөн гэж ярьж байгаа. Яг хувцас өмссөн юм шиг өмссөн гэж ингэж ярьж байгаа. Тийм учраас та нар одоо нэгэнт Есүсийг хувцас мэд өмссөн учраас та нар тэр хувцсандаа тохирсон амьдралаар амьдраа гэж. Тэгэхээр бид нар яг гоохөр ямарваа нэгэн хүлэн авалт ёслолд оролцохдоо за сая сүүлийн үед бол Крисмас шинэ жил гээл одоо олон баярууд боллоо. Тэгэхээр энэ бүх баяруудад оролцохдоо бид тохиромжтой хувцас өмсөж өчтдөг. Тийм биз? Яг л гоёлын дайшин цаа өмсөн. Ирчүүд нь одоо юу яд гин эрвэхэ зангиага зүг байтал одоо гоё костюм өмсөод л одоо ингээд л одоо гоёлын хүс засалтаа хийгээд л одоо юугаа хийгээл очиж байгаа шүү дээ. Манай ганц цэцэрлэгч чиг тийм ээ. Ганц цэцэрлэгч яахын дарах гэж байгаа хүрээд ирсэн. Бид бүгдээрээ танихгүй шүү дээ. Боёо бас шүү дээ. Хүүе юувэ хинбэ гэсэн ганц цэцэрлэгч маань байсан. Өөрийгөө бүр айгүй хойчсан байсан тийм ээ. Тэгээ бид нар яд гөхөр тухайн нөхцөлдөө тохирож бидрийг хуцалдаг байна. Тэгэхээр бид нар Христээр уучлагдаж шин амийг авсан учраас тэрэнд нь тохирсон шин хуцсыг Бурхан бидэнд өмсгсөн. Тийм учраас тэр шин хуцсандаа тохирсон амьдралаа бид нар амьдрал. Нэг гоё хуц өмсчөд нэг хачин амьдралаар амьдраад байх юм бол тэр үнэхээр тохиромжгүй тийм ээ. Аа нэг гоё хуц өмсчихсэн бол яг хуцсандаа тохирж явж моож үлдэж хөдөлж энэ төр байх шээ. Тийм биз дээ. Тэгэхээр бид нар нэг атга хувц өмсчихөр өөрөө ирэхгүй атга болоод явчихдаг шүү дээ. А тэгээд нөгөө хувцаа тайлал энгийн бодол шортой өмсөн бүтэ аа хувцаа дагаад хамаг бие тавираа аа яасан ч яах юм аахгүй байна. Атга хувц өмсчихөр хувцандаа барьдаг юм хувцандаа тохирсон одоо нөгөө нэг ийм зан хандлага суул муул бие авчих байдмаар хамаг юм нь хувцастаа тохироод явчихдаг. Тэгэхээр Христ өөрөө бидний шинэ хувцас болж өгсөн. Харин бидний хуучин хувцас маань бол нөгөө бурхныг мэдхгүй харанхуу гин нүгэлтэй амьдрал доторх нөгөө хуучин амьдрал маань. Тэгэхээр бид нар Есүс Христэд итгэх үедээ нөгөө хуучин хувцаа тайлж тавиад харин Есүс гэдэг нэгэн шинэ хувцсыг бид нар өмссөн байна. Тэгэхээр яг ийм хувцаараа одоо бид нар явж байгаа. Тэгэхээр Есүс энэ өөрөө бидний хувцас болж өгснөөрөө бид нар бол яаж юм? Яг л нөгөө Илишагийн Илиягаас авсан нөмөр л угаа айдл тэр шинэ амьдрал шинэ хувь тавилан Есүс Христээр дамжуулан өвөгдөх тэр шинэ тослого шинэ нэг үүслийг бид нар өөрсдийн амьдрал дээр авсан. Тэгж чирэс Есүс Иохан номын 14-р бүлгийн 12-р ишлэл дээр юу хэлсэн байг бол надад итгэдэг хүн миний хийсэн ажлуудыг хийх болно. Гур миний хийснээс ч илүү хийх болно гэж хэлсэн байдаг. Тэгэхээр Илия Илиша Илиягийн нүмергийг нүмерснөөрөө яг Илиягийн хийжсэнийг хийсэн байна. Гур Илия Илишагийн амьдралыг цааш нь ингээд энэ 1-р хаад 20-21 ингээд цааш нь энэ номыг ингээд үргэлжлүүлээд дараах бүлгүүдийг унших юм бол Илиша бүр Илиягаас илүү олон гайхамшигуудыг хийсэн байдаг. Үнэхээр гайхалтай. Илишаг нас орсны дараа Илишагийн ясанд нь тэр өгсөн хүн ингээд одоо нэг суманд харагдаад ингээд ойчод өнкрөд Илишагийн арга ясанд хөрөнгөтэй амьсан түүхэрт байдаг. Тийм ах уу шүү зүрхшээс Илиша бол. Тэгээ Илиша зүгээр бохор юм ус руу давсч цал тэр усыг юус цоо ариун болгож ирсэн юм. Яг л уснасаа болж
тухайн арт өмнө өрчилж исэн тийм үгүй юм байсан. Гэх мэтчлэн Илиша болон олон бүр Илиягийн хийснэс ч илүү олон гайхамшигуудыг хийж исэн. Тэгвэл Есүс ч гэсэн бас би хэлж дээ. Миний нүмергийг авсан, миний нэрийг авсан, намайг хоцорс мэт өмссөн, миний ариун сүнсийг авсан хүмүүс миний хийснийг хийх болно. Миний хийснээс ч илүү хийх болно гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар ч гэсэн өнөөдөр Есүс Христийн хийснийг хийхээр дуудагдсан хүмүүс. Есүс Христийн хийснийг бид энэ дэлхий дээр үйлдэхээр бид нар сонгогдсон хүмүүс байна. Тийм учраас Бурхан танаар дамжуулан Есүс өөрийнхөө хийж исэн ажлуудыг хийх болно. Есүс чөтгөрүүдийг зайлуулж исэн бол та ч гэсэн Есүсийн нэрээр чөтгөрүүдийг зайлуулж. Есүс өвчнүүдийг эдгэж исэн бол та ч гэсэн Есүс Христийн нэрээр гар тавиад залбирахад өвчин эдгэрэх боломжтой. Есүс Христ бусдад үнэхээр тэр амийн үгийг дамжуулж олон хүмүүсийг үнэн зөв замаар дагуулж исэн бол та ч гэсэн өөрийн амьдралаараа гэрчлэлээрээ хуваалцаж буй бүхэл зүйлээрээ та хүмүүсийг бас үнний зам руу, амийн зам руу тавс хөтлөн дагуулж чадах. Яг л үл аль хэдийн тэр нэгүсэл, аль хэдийн тэр ивэл тань дээр ирчихсэн байна. Харамсалтай нь бид ямар ивэл, ямар их агуу нэгүсэл ирснээ бид өөрсдөө мэдхгүй явждаг учраас мэдхгүй юм аа хэрэгж ашиглаж чаддгүй шүү дээ. Харин мэддэг юм аа хэрэгж ашиглах. Мэдх юм бол бид тэр юм аа одоо хэрэгж ашиглаж чаддаг. А Илишагийн хувьд бол үнэхээр Илиягийн нүмергийг нүмерх үедээ юу болж байгааг үнэхээр сайн ойлгож байсан. Үнэхээр сайн ойлгож байсан. Тийм ч учраас Илиша бол үнэхээр өөрийнхөө хувь тавиланд итгэсэн, юу хийх ёстойгоо ойлгосон, яаж амьдрах ёстойгоо ойлгосон, юуны төлөө өөрийнхөө амьдралыг зориулах ёстойгч ойлгосон байна. А бид харин үүнийг бас өнөөдөр ойлгох ёстой. Есүс Христэд итгэснээрээ би яаж амьдрах ёстой, юуны төлөө амьдрах ёстой, миний амьдралын хамгийн гол үн цэнтэй зүйл маань юу байх ёстойг бид нар бас ойлгож явах ёстой. Энийг бид нар мэдгүй гэсээ болоод бид нар үндсэн шинэ хувцсандаа тохирохгүй амьдралаар бид нар амьдраад байдаг. Яг л Петр өөрийнхөө загтал дээр нэгэн удаа ингэж хэлсэн. Дахаа ингээд угаагаа цэвэрснээ дараа эргээд нөгөө шавар шахаанд орчих хөлбөрдөгтэй адилхан. Бөөлцөн бөөлцөн нохоо орчиход эргээд өөрөө долоодөгтэй адилхан. Бид нар эзний нэгүслийг авч цэвэршүүлэгдэж, ариусгагдаж тэр шинэ хувцсыг өмссөн боловч эргээд нөгөө нэг шавханд орчиж хөлбөрөх, эргээд нөгөө бөөлцөн очиж долоох махийн гот үйлслүүдийг бид гаргадаг. Яг л бид хэн гэдгийг ойлгодог. Бид өнөөдөр хэн болчиход байгаа. Өмнө нь хэн байсан? Одоо яаж итгэхэд би хэн болчиход байгаагаа мэддгүй учраас иймэрхүү алдаануудыг бид замдаа гаргадаг. Гэхдээ бид хэн бэ гэдгийг ойлгох юм бол бид зөв юм шиг чадна. Хэн бэ гэдгийг ойлгох юм бол бид цаашдаа зөв амьдарч бас чадна. Тийм учраас би таны өнөөдөр урамшуулмаар байна. Та Христийн дотор та ч гэсэн Христийн тослогыг авсан нэг юм шүү. Та ч гэсэн Христийн үйл хэрэгийг энэ газар дэлхий дээр үргэлжлүүлэх нэгэн шүү. Тийм учраас та ямарваа нэгэн алдаа хийсэн бол, ямарваа нэгэн гин хийсэн бол би ингэж явах ёсгүй хүн юм аа. Тийм учраас би эзнээс өгсөн шинэ амьдралаараа би амьдрнаа гэж өөртөө хэлээрэй. Амен. Эзэн бидний тийхүү ивэсэн ба. За бидний дараагийн нэг чухал бодох ёстой зүйл бол Илиша, Илияг дагахта ямар эрсдэлтэй амьдрал руу хөл тавьж байгааг бол ойлгочихсон. Юу гэвэл Илия бол хааны гинт хэрэгтэн байсан. Хааны одоо ирэм сургачлагдаж буй одоо гинт хэрэгтэн. Тэм учраас хаан болон хааны хатан хоёр өөрсдийн цэргүүдийг Илиягийн араас мөрдөн мөшгүүлж одоо ирэл хайгуул болж исэн ийм хүн байсан. Тэгэ нэг үгээр хэлэх юм бол Илия бол оргодол босуул нэг юм байсан. Ха Илия ямар нэгэн муу юм хийсэн учраас тэгээгүй. Харин Илия үнэн зүйлийг шүзүүлж үнний төлөө тэмцсэн учраас одоо дээд ирэх баригчдад ад үзэгдэн. Ингээд дээд ирэх баригчдад яасан гэхээр Илияг барьж авч алах тушаал буулгаад ингээд Илия бол яасан гэхээр оргодол босгуул байдлын амьдралаар одоо явж исэн юм. Тэгэхээр ийм хүнийг дагаж амьдрна гэдэг бол Илишагийн хувьд бол эрсдэлтэй. Ер нь бол аав ээжийнхэн гэрт 12 үхрээрээ одоо юу гэдгийг газраа хаглаад тариа будагаа цайруулад нэг амар тайван нам тайвах юм шиг амьдарч байв. Илишагийн хувьд бол ер нь бол эрсдэл багт байхгүй. Энэ хаал болохгүй юм шиг хүнд гай болохгүй юм шиг ингээ явж ивэл өөрт нь ч ихсаа амар. Харин Илияг дагна гэдэг бол Илишагийн хувьд бол үнэхээр бас амьс сөрсөн хэрэг байсан. Ягаад гэвэл нутаг орон даяараа Илияг бол одоо ирж хайжсэн засгийн газар тэр чинь. Тэгээ Илияг дагаад явна гэдэг бол ерөөсөө адилхан одоо Илиятай адилхан амиа алдаж адилхан одоо Илия шиг хавчигдаж харагдах бүрэн одоо тийм боломжтой. Тийм л одоо сонголт шийдрийг бол Илиша Илияг дагснараа хийж байгаа. Яаж. Тэгээ Христ итгэлийн амьдрал гэдэг бол бас тийм амархан сонголт бас биш те. Ялангуяа Монгол дорны ийм одоо соёлтой юм арт түмний дунд Христийг итгэж Христийн одоо итгэлтэй хүн болно гэдэг бол их тийм амархан сонголт бол байдаг.
Бид нар юуны дөрөнгө хүмүүс Иесусийн тухай яриад ингээд явхад л ихэнх хүмүүс юу гэж боддог? Чи Монгол хүн биш ч гэж. Ингээд л хэлдэг тийм. Монгол хүн бол чи бол боддөө шүү дээ байх хэрэгтэй гэдэг. Ийм одоо хатуу уламжлал бидэнд байдаг. Би ч гэсэн анх надад авралын зар тарааж исэн найзтайгаа бас тэгж л хэлжсэн. Маа найз надад уцаар авралын зар ярьж гисэн шүү анх. Тэгээд тэгэхэд би тэрийг сонсч яснаа гэж чи Монгол хүн байж ингэж болж байгаа юм уу? Чи бид нар ч Монгол хүмүүс шүү дээ гэж ингэж хэлжсэн. Хамгийн дөрөв Монгол хүн гэдэг бидний чинь Ааз хүн, би чинь Дорнын соёлтой, Дорнын ард түмэн гэдэг утгаараа энэ бол Европын шонкра хамартай цэнгэр мөттө хүмүүсийн шашин гэдэг утгаараа энэ ерөөсөө хүлээж авчлахгүй. Ерөөсөө ийм үйлчлэл ерөнхийдөө байдаг. Тэгээд Христэд итгэчингүүд бидний хүмүүс бас юу гэж ойлгодог вэ? Монгол алдчихлаа гэж ойлгох гээд байдаг. Монгол биш болох гээд байна. Гэрээсээ хөөшөж хамаа. Ийм их юм бас яригддаг. Хэдэн жилийн өмнө ерөнхийлэгч асан инквайрик одоо ерөнхийлэгч байх үед манай хэдэн пасторуд төрийн ордонд одоо цаг аваад ерөнхийлэгчэд одоо бараалгачихсан байдаг. Крисмас баярын үеэр баха. Тэгээ тэр үед ерөнхийлэгчэд библ бэлэглээд тэгээ ерөнхийлэгчийн төлөө залбирч өгөн. Ерөнхийлэгч ерөнхийдөө одоо ард түмний одоо нэг хэсэг тэгээ манай Монголын ард түмний нэг хэсэг одоо утгаараа одоо пасторуудыг хүлээж авч юм уулзах цагийг бол гаргаж ирсэн. Тэр үед ерөнхийлэгч юу энэ хоёр тгийж хэлжтэй та нар бол амархан сонголт хийх хүмүүс шүү. Ялангуяа Монгол та нар Христ итгэгч нар болж ингэж явна гэдэг бол энэ бол амархан сонголт биш ээ гэж хэлжсэн. Энэ нэмэл үнэн. Тэгэхээр Илишагийн хувьд бол яг л тийм сонголт байсан. Бид нар Христийг дагаж Христэд үйлчлэнэ гэдэг бол тийм ч амархан сонголт байдаг. Өнөөдөр бид нар Христэд үйлчлээд Христийг дагаад явж хад хүмүүс үү тэгээ чи юу хийчих вэ? Чамд ямар ашиг байна гэж их асуудаг. Яагаад гэвэл хүмүүс өнөөдөр юу гэж боддгоо вэ? Ямар нэгэн ашиг өгөхөөр юм ийм би дагна гэж ингэж бодож, ингэж ярьдаг. Гэтэл Христ итгэл гэдэг бол биднэрт мөнгөөр хэмжихийн аргагүй ашигийг бидэнд амьд авчирч идэг. Харамсалтай нь тэрийг хүмүүс ойлгодоггүй. Зүгээр л мөнгөөр хэмжих ашигын тухайд хүмүүс ярих гэдэг. Чи Христэд итгээд тэгээд гадаад явсан юм уу? Чи Христэд итгээд тэгээд мөнгөтэй болсон юм уу? Чи Христэд итгээд ингэсэн юм уу? Тэгсэн үү гэдэг. Гэтэл Христэд итгээд тэр хүний хувь тавилан өөрчлөгдсөн байдаг. Христэд итгээд салгачсан гэр бүл нь эвдэрсэн байдаг. Христэд итгэхэд нэг уучлах чаддгүй байсан бол уучлсан гэдэг. Христэд итгэхэд хүмүүсийг ингээд одоо нэг муухайгаар хардаг байсан бол хүмүүсийг уучлж Бурхны хайрын үдер хардаг болдог. Энэ бүхэн ямар ч мөнгөөр хэмжих аргагүй ашиг биш гэж юу. Гэтэл хүмүүс энийг өнөөдөр харамсалтай ойлгохгүй л дээ. Зүгээр л нэг хитэн тоолох цаасны хэмжээнд ашиг ярих гадаг. Тэгээ Христийг дагаад чам ямар ашиг байгаа чи юу ойлцсан? Чи карьер гэсэн юм уу? Чи ингэсэн юм уу? Чи тэгсэн юм уу? Гэтэл өнөөдөр Христэд итгээд үнэн сэтгэлээсээ эзнийг дарж байгаа хүний амьдралыг зүгээр нэг карьерндээ амжилттай явж байгаа мөнгөтэй нэг энэ дэлхийн нэг гарын амьдралтай харьцуулах юм бол яг үнэндээ дэндүү эрүүл амьдралаар амьдрдаг. Хэдийгээр түүнтэй адилхан мөнгө байхгүй ч түүнтэй адилхан карьер байхгүй ч дэндүү эрүүл бас дэндүү жагалтай амьдралаар өнөөдөр амьдарч идэг. Илиша тиймс сонголтыг хийсэн ба. Тиймс сонголтыг хийсэн. Тэгэхээр эзнийг дагаж Илишад үйлчлэнэ гэдэг бол үнэхээр агуу. Илиша бол үнэхээр амархан сонголт хийгээгүй. Гэхдээ Бурхныг дагахын баяр хөөр, Бурхныг дагаж Бурхантай хамт амьдрахын тэр амт шинт, Бурхантай хамт амьдрахын тэр аз жаргалыг энэ дэлхийн ямар ч үнэлэмжээс илүү агуу гэдгийг Илиша өөрөө ойлгочихсон. Тийм учраас тэр эргэл боцолтгүйгээр Илиягийн шат байж, тэр эргэл боцолтгүйгээр Илиягийн дагалдагч болж амьдрахаар Илиша шийдсэн. Ийм сонголтыг олон олон бурхны одоо хүн бурхны одоо итгэлийн баатарууд библиэс харах юм бол одоо олон удаа хийжсэн гэдэг. Жишээлбэл бид Мөсегийн одоо талаар жишээлбэл Шинэ гэрээний еврей номд Мөсегийн талаар айгүй гой дүгнэн хэлсэн байдаг. Бид нар Египтээс гарсан ном за дид хууль, тооллох, левит гэсэн хуучин Шинэ гэрээний энэ дөрвөн номноос дотн Мөсегийн талаар уншдаг. Яг бол энэ дөрвөн ном ер нь Мөсегөр бичигдсэн гэж үздэг. Дээр нь юм хэл эхлэл ном гэж. Энэ хуучин гэрээний эхний энэ 5 ном бол Мөсөгөө бичсэн. Мөсө бол үнэхээр агуу иш үзүүлэгч байлаа гэж ингэж бүлэн шүрд. Гэтэл Шинэ гэрээний еврей номон дээр Мөсөгийн талаар дүгнэн хэлэхдээ Мөсө юу гэж дүгнэж хэлсэн байдгүй хэр тэр Бурхны ард түмэнтэй зовх нь Египтийн хааны ордны тасаглаас ч илүү дээр хэмээн шийдэж гэж хэлсэн байд. Тэр фараоны охины хүү хэмээн нэрлэгдэх нь нэрлэгдэхээс илүү Бурхны ард түмний нэгэн хэсэг гис нэрлэгдсэн түүнд илүү дээр гэдгийг Мосе ойлгож ирсэн юм а гэж түүний талар дүгнэн хэлсэн байдаг.
ингээд харах юм бол итгэлийн үе үеийн баатрууд өөрийнх нь амьдралдаа асар том золиостой юм шиг хэрнээсээ асар ивэлтэй алхмуудыг хийснээр тэд жинхэнэ итгэлийн баатрууд болж түүгээрээ тэд үнэхээр өрөгдчихсэн байдаг. Бид ч гэсэн Христийг дагах амьдралдаа ийм л сонголтыг, ийм л одоо алхмуудыг бид нар хийх хэрэгтэй болдгоо. Хийх хэрэгтэй болдгоо. Сая Солонгос нэг сарын өмнө очиод Солонгосын Христ итгэгчдийн дунд болдог Мостар гэдэг одоо конференцд оролцсон аа. Тэгээд тэнд бараг 5-600 гаад одоо Христ итгэгч нар ирээ. Тэгээд Төмөр Батарга жүжигчин Төмөр Батарга аа тэгээд цагаан цэнгэдэг хүү тийм ээ. Аа тэгээд дуучин Номин Эрдэнэ. Тэгээд бид гурав Монголоос өргөлдөж очиж тэнд үйлчилсэн. Аа Номин Эрдэнэ дуугаад дуусан Төмөр Батарга хэрхэн Христ итгэсэн итгэлийн гэрчлэлээ ярьсан байна. Тэгээд миний хувьд бол одоо чаддгаараа намлалал эсвэл өөр юу хийх вэ? Алдартай хүн шиг дуулж чадах биш ямар. Гайхуулаад авах мундаг гэрчлэл байх биш ямар. Миний үед эзний үгийг дамжсан. Харин Төмөр Батаргаас асууж яана л да. Тэнд одоо үйл ажиллагаа зохион байгуулж байгаа хүмүүс. Та одоо ингээ олонний танилцуулах хүн алдартай хүн. Та одоо ингээ Христэд итгэхэд ингээ тань хэцүү байдгүй. Цаад урлагийнхан чинь таныг ингээ хавчиж гарахыхаа ингээ ян зүрээр яриад та ингэдэггүй. Тийм учраас та өөрийгөө жоохон нууж муугаад ингээ нэг жоохон тийм юм их юм хийдэггүй юу гэж асуусан. Төмөр Батарга хэлсэн. Надад алдах юм байхгүй. Би ерөөсөө Христ итгэж байгаа нуудаггүй. Тэгээ зүгээр залаад хэлэл явчихдаг. Тэгээ тэд нар намайг яах юм? Ячдаггүй юм чи. Тэгээ би тэр хүний энэ байдлаас хараад айгүй их урам зориг авчихсан л да. Айгүй их. Тэг хүчийг авчихсан байна. Үүнхээр энэ итгэл гэдэг бол бидний хувьд үнэхээр чухал. Тэр нөө муу нуухаар сайн илчил гэж нэг үг өгдөг юм. Муу нууж хоёрын хооронд итгэж байснаас би бол Христэд итгэж чүү гэд хэлээд явцсан. Ер нь баг хүн баг тэрийг мань илүү үнэлдэг. Тэ? Барцлийн Авраам Хьюбер гэд пастрын номлолыг манай эсийн бүлгийн удирдагч нар 3 өдөр болгон бид хамт сурч байгаа. DVD-гээр үзэж байгаа байхгүй. Үнэхээр тэр пастрын номлолоо бид маш их эвэгдэж. Тэгээ Авраам Хьюбер пастор цуглааныхаа нэг шинэ итгэгчийн гэрчлэл яаж байгаа бол та. Тэгээ нэг хүн Христэд итгэ шинэхэн итгэгч болоод сүмд ирсэн байл амар халуун. Аас таарч юм болгоо да Есүсийг яриад л би Есүст итгэсэн гэж бүм баяр ерөөсөөс ингэ бүм баяр хүмүүс Есүсийн тухай яриад л явдаг. Тэгээ нэг өдөр ажил дээр очиод л ажил дээрээ байж байхдаа нөгөө ажлынхаа хажууд суудаг хүмүүс ярьжтэй би Есүст итгэсэн гэж ямар сайхан байна гэж та нар ч гэсэн Есүст итгэж манай сүмд очий гэж тэгсэн чинь нэг итгэж нэг юу хүн айгүй ингэж чимэр чинь би аль хэдийн итгэгчтэй гэж хэлсэн. Тэгээ үчи аль хэдийн итгэгч байсан юм уу шүү тийм үү тэгээ энэ олон жил чи надтай ажиллахдаа яагаад ирсэн тухай яриаг юм бэ гэж хэлсэн. Тэгэж үгүй би чамайг итгэхгүй байх гэж одоод гэсэн чи. Үгүй би өөртөө ингэж итгэхээр бүгэн баяр явж байгаа чи ингэдэг юм уу гэж. Тэгэхээр заримдаа нэг итгэсэн нэг юм их болчдаг тийм үү. Өөрөөр хэлбэл даа ингэж өөрөө өөртөө итгэж байгаа л өөрөө өөртөө ингэж нэг их тийм бусдаас нэг тийм дарамт мандах авмаргүй байх тийм. Тэгэл ингэж зүгээр ингэж явж ямаар байх. Ингэж нэг их бусдыг яагаад ямар гоо өөртөө чинь юм аваад юм зүгээр намайг орхитөх үү. Ялангуяа одоо сүүлийн үеийн ардчсан нэгэн бол аа тэгэл би нэ намайг зүгээр л орхитөх би зүгээр л байгаагаараа баймаар байна. Айгүй юм. Харин жинхэнэ халуун итгэгч нар бол юм байдаггүй яг үнэ. Тэгээ тэд нар явдаг. Тэгэхээр Илиша бас яг л ийм л агуу сонголтыг хийж тэр үнэхээр эзэн Иесус Христийг дарсан. За тэгээд тэр Илияг дагахтаа Илиша юу хийсэн бэ гэхээр нөгөө буулгатай үхрээ буулгын нэгдээд шатаал тахлын мод олж түлээд үхрээ нядлаад үхрээ бурхан шатаал тахил болгоод илүү гарсан махаар нь хүмүүсийг хооллоо тийм ээ. Тэгээд ийм юм хийгээд тэгээд энийхээ дараа Илияг дагсан. Өөрөж гисэн Илиша бас их тийм шийдвэр төгс байгаа нь илэрхий харагдаж байгаа юм байна. Ерөөсөө л надад байгаа бүхэн бол эзнийх юм аа. Тэгэхээр би бол ерөөсөө эзэнд юу байгааг өгнө гэдэг. Ийм л одоо утхыг Илия өөрийнхөө энэ үйлдэлээр харуулж гэж. Харуулж гэж. Тэгэхээр надад байгаа бүхэн эзнээс ирсэн. Тэгэхээр би эзэн намайг дуудаж байгаа би эзэнд би бүгдийг өгөх болно гэдэг. Утхыг тэр өөрийнхөө энэ тахил шатаал татлаараа дамжуулан харуулж илэрхийлж. Тэгэж зогсохгүй тэр бурханд өргсөн шатал тахлынхаа махыг яасан бэ гэхээр хүмүүст одоо таран өгч тийм ээ хүмүүсийг одоо хоолосон. Тэгэхээр эзэнд өргөнө гэдэг бол хүмүүст өгөхийн нэр юм. Ер нь бол. Хочингрэний үед тахлыг эзэнд өргөх үед тодорхой одоо хид хідэн одоо нэг эргэтэнгүүдийг нь яг нэг юм дээр тавиад тахлын жирен дээр тавиад шатаа. А бусад ихэнх одоо махыг нь бол одоо чанаад тэрийг нь тахилч нар болоод одоо бусад тахилч нар бусад хүмүүст ингэж хувааж өгч өдөөлдөг юм байна.
бурханд өгнө гэдэг бол хүн л өхийн нэр юм тийм. Бурханд өгнө гэдэг чинь одоо ингээд бурхан нэг дээрээс гар орж ирэл миний юм ингээд авахгүй шүү дээ яг үүнд. Харин би бусдад өөртөө байгаа юм өгч дээ гэдэг чинь бид эзэнд өгч байгаа тал яг адил. Тийм учраас сургаал төгс номон дээр юу гэж хэлсэн байдг вэ? Ядуу хүнд мөнгө өгч дээ гэдэг бол чи надад зээлүүлж байгаа хэрэг шүү гэж бурхан хэлсэн гэдэг. Чи хэрийг буцааж аваа би чамд буцааж өгнө гэж. Бурхан хүний мөнгийг зээлчихэд хэзээш мөрдөггүй. Тэгээ бид нар бол зээлэр их мөнгө халддаг шүү дээ ер нь. Харин бурхан бол хэзээш мөрдөггүй. Та хэн нэгэн тослом хэрэгтэй байгаа нэгэнд өгснөөр та тэрийгэ бурхан зээлүүлж байгаа л гэж ойлгох. Эний чинь бурхан танд өөрөө нөхөн төлөх юм. Тэ мэ? Тэр эзэн бол аа. Тийм болохоор эзэнд хүмүүс эзэнд өгнө гэдэг чинь та бусдад өрөөл болж амтрана л гэсэн. Та эзэнд өргөж яана гэдэг чинь та бусдад өгнө л гэсэн. Эн чинь бурханд өргөх юм. Тэрнээс бол ингээд нэг таны байгаа юм чинь гинт тэнгэрээс нэг гар орж ирээд аваа тэнгэрлөө тэр мөнгөөр тэр бурхан тэр тэнгэрч угаач хийх юм. Яг үний хэрэгтэй өнөөдөр энд бидний амьдралд байгаа зүйлээр дамжуулан бусдыг ивэснээрэ бурхан дэрийг хараад өөрт нь өгж байгаа гэж бурхан бидний итгэлийг харж бидрийг ивээд өг. Энэ үнэхээр гайхалтай зүйл. Ямар сайн та гурван пастор уулзаад хоорондоо ингэж ярьсан гэж байгаа шүү дээ. Бүтэн сайнхны өргөлийн хэдэн хувийг нь чи өөрийнх нь цалин болгож аваад хэдэн хувийг нь сүмдөө үлдээдэг вэ гэсэн чинь нэг нь ингэсэн гэж байгаа. Би өөрийгөө тойрооч бартаг татчихад тэгээ бүх өргөлийн мөнгө ингээд батжаг бүтэн дэжээ шийддэг. Тэгээд бартаг дотор боосны би өөртөө аваа бартагны ард боосныг нь би сүмийнхээ дансанд үлдээдэг гэж хэлсэн юм чинь. Энд чинь нөгөө пастор нөгөө би бол эсрэгээр юм байна. Би бол тэр шидэнгүүтэй гадна боосныг нь өөртөө аваад дотор үлдснэг нь сүмдөө өгдөө гэж хэлсэн чинь. Энд чинь нэг пастор ингэж хэлсэн гэж байна. Би бол ингээ бүгдийг гартаг мартаг татахгүй би бол. Тэгээ дээш шидэн. Тэгээ бурхан авахыгаа аваад боолгосны би авдаг гэж хэлсэн. Тэгээ тийм юм гэж би юу авах вэ гэдэг юм тийм ээ. Тэгээ дээш шидэл бүгд бууж байгаа шүү дээ тийм ээ. Тийм биз дээ. Яг үүнд ингээ дээш шидсэн юмс бохон газ хэдийг ингээ газ түүж аваад бусдын унгаагаар тийм. Тэгээ тийм нэхэлсэн тийм. Тийм одоо босромог пэж болохгүй шүү дээ ер нь бол. Тэгэхээр эзэнт өргөн гэдэг бол энэ биш шүү дээ. Эзэнт өргөн гэдэг бол эзний хүмүүст зориулах юм нэр. Үүгээр л та эзэнт өргөж яана гэсэн. Та бурхны чуулганд эзний хүмүүсийн төлөө, та годомжинд байгаа ядуусын төлөө, та тусламж хэрэгтэй хэн нэгний төлөө, та өөртөө байгаа зүйлээ, та өөрийнхөө амьдралыг хэний төлөө та хуваалцаж байна уу? Та эзэнт өргөж байгаа юм. Энэ бол таны эзэнт өргөж байгаа өргөл юм. Илиша яг л ийм одоо өргөлийг эзэнт өргөсөн. Үүгээр Илиша юу илэрхийлсэн байг вэ? Энэ үеэс хойш эзнийг дагах бай миний амьдрал бусдын төлөө өвөлдөхөд байх болно гэдгийг Илиша үүгээр харсан. За ингээд эцэстэн төгсгөлд нь Илиша юу хийсэн бэ? Ингээд энэ бүгдээ хийсний дараа хамгийн сүүлийн 21-р ишлэлийн төгсгөлийн үгэлбэр дээр үүний дараа тэрээр босож Илияг даган явж түнд үлчилвэ гэж хэлсэн. За энэ бүхний дараа Илиша яасан бэ? Босож Илишаг дахин Илияг дахин явж түнд үйлчилсэн гэж. Тэгээ энэ гурван үг надад их онцгой санагдсан. Яг энэ хэсгийг ингээ уншаад залбираад одоо бэлтжих үед надад үнэхээр онцгой санагдсан. Яг еврей их бичвэрээс нь харах юм бол босож гэдэг үг нь үнэхээр яг еврей библиэлд байдаг юм билий. Үүний дараа тэрээр босож гэдгийг зүгээр манай Монгол орчуулган дээр зүгээр найруулгахтай ийм үг оруулаад хилцэн ч үйж магадгүй гэж бодоод би еврей их бичвэрээс нь шалгасан байхгүй. Тэгсэн чинь яг босож гэдэг үг яг байна. Бүр салаа утх нь сэрж гэсэн утгыг утга хүртэл байгаа байхгүй. Бүр бэкап гэдэг утга бас байгаа байхгүй. Тэгээ босох, сэрэх гэсэн утгатай. Тэгээ үүний дараа Илия яасан бэ гэхээр Илиша яасан бэ гэхээр босож, тийм ээ. Тэгээд Илияг дахин явуулж гэдэг дээр еврей библиэлд бол түүний араас дахин гэж хэлсэн. Тэгээд түнд үйлчлэг гэдэг нь яг адилхан түнд үйлчлэг гэдэг үйлчлэг гэдэг яг бичигдсэн. Тэгэхээр яг энэ гурван үг бас Христ итгэж бидний хувьд их чухал юм тийм. Бид нар Христийн дотор босох ёстой. Бид Христийн дотор түүнийг дагах ёстой. Бид Христийн дотор бас түүнд үйлчлэх ёстой гэж. Тэгэхээр би энэ сургаалын дүгнэлт болгож энэ гурван үгээр өнөөдөр би таныг бас зоригжуулмаар байна. Энэ гурван үгэнд өнөөдөр би таныг ятгамаар байна. Тэрний юу гэвэл Христийн дотор та босооч. Тэгмээ хэрвээ та унтчихгаа бол. Хэрвээ аль хэзээний Есүс тань нөмөргөө нөмөрчөө дахад. Аль хэзээний Есүс танд өгчөө дахад. Өнөөдөр та зүгээр ингээд унтаад ингээд байж байгаа бол та босооч гэж би хэлмээр байна. Тэ мэ? Эзэн таныг дуудаж байна, тэ мэ? Та босооч гэж. Тэгэхээр энэ үг нь еврей хэлн дээр болохоор кун гэдэг одоо утгатай үг байна. Кун гэж. Босооч гэж. Сэрэж гэж, тэ мэ? Тэр өнөөдөр олон христэд итгэгчид нар эзнээс тослогоог нь авцсан гэрнэ. Эзнээс нөгөө нөмөргөө авцсан гэрнэ. Эзнээс нөгөө шинэ хуцаа авцсан гэрнэ.
Яагаад зүгээр сууж, зүгээр унтчихэд. Харин эзэн бидний босоосаа гэж хүсэж байна. Тэгвэл зүгээр босоо зогсохгүй яах вэ? Түүний араас дагаасаа гэж эзэн хүсэж байна. Тийм болгоо би таныг бас уриалмаар байгаа хоёр дахь зүйл нь юу вэ? Та Христийг дагаач. Өдөр бүр Христийг дагах амьдралаар амьдраач. Христ итгэл гэдэг бол бүтэн сайнаас бүтэн сайн амьдрал юу биш тийм. Христ итгэлийн амьдрал гэдэг бол өдөр бүр Христийг дагаж амьдрах. Өдөр бүр Христтэй адилхан болж амьдрах. Өдөр бүр Христийг хайрлаж амьдрах. Өдөр бүр Христийн үгийг бясгаж Христтэй адилхан зан чанартай болох гэж хичээх амьдрал. Харин энэ бүгдийн дээр эзэн бидний туслах. Түүний дагахаас гадна өшөө юу гэсэн юм бэ? Түүнд үйлчлэл өгч хэлсэн байна. Тэгэхээр Элишагийн хувьд Элияд үйлчлсэн байна. Элиягийн дагаад явж байгаа хугацаанд Элияд ямар хэрэгцээ гарна? Ямар л одоо гарын үзүүртэн зарагдахаар юм гарна? Энэ болгонд яасан гэхээр Элиша түүнд үйлчлжсэн байна. Түүнд үйлчлжсэн. Тэр үйлчлжсэн учраас тэр хожим нь яасан гэхээр Элиша үнэхээр багшаасаа ч илүү аг иши зүгэж болч чадсан. Тэгэхээр энэ процессын үр дүнд яг эзэн биднийг бэлтгэж, эзэн биднийг зоригжуулж, эзэн биднийг авч явна. Тэгэхээр би бас таныг дуудмаар уриалмаар байна тийм ээ. Та Христэд үйлчлэдэг үү? Та юугаараа өөрийгөө Христэд үйлчлж байгаа гэж үйлчлж байгаа гэж боддог байх. Тийм ээ. Бид бүхэн би яг ийм зүйлээрээ би Христэд үйлчлж байгаа гэдэг итгэл бидэнд байх шүү дээ. Тийм бодол байх шүү дээ. Та юугаараа өөрийгөө Христэд үйлчилж байгаа гэж үзэх юм бэ? Та 2016 онд та юуг Христэд үйлчлэл болгон өгөх гэж байна вэ? Илишагаар дамжуулаад эзэн Израиль дүүгээр агуу ажлуудыг хийсэн. Тэр танаар дамжуулан Монголд энэ дэлхийд өөрийнхөө агуу ажлыг хийх болно. Өдөр хамт эзнийг тагцай. Өдөр хамт босож түнд үйлчилж байгаа. Халлелуя. Хамт дэвшлээ юм залбирцгаая. Халлелуя. Бүгдээ юуны төрөнд эзэн Есүс Христийн жинхэнэ дагалдагч нь байх гэж залбирцгаая. Босож түүний дахин түнд үйлчлэх тул. Түнд үйлчлэхдээ та түүний хүмүүст үйлчлэх тул. Та бол өнөөдөр шинжлэгдсэн. Та бол шинэ хувцсыг өмссөн. Та бол шинээр өрөөгцсөн нэг юм. Таны хуучин хүн аль хэдийн өнгөрсөн. Тийм учраас та Христийн дотор өнөөдөр шинэ бүтээл гэдгийг ойлгох. Та өнөөдөр өөрийгөө гинтээ гэдэг нүдээр харж байгаа бол ингэж битгий хар. Энэ бол сатаны зайл. Таны Христийн дотор цаа шинэ хүн болж таны бүх гинт үл уучлагдсан. Та шинэ хувцсыг өмсөж Христээр шинжлэгдсэн цоо шин хүн болсон гэдэгтээ та итгэх тун. Христийг дагахын төлөө бүдээрээ залбирая. Мөн бүдээрээ үргэлжлүүлээд Христийг дагадаг нэгнийг бас бий болгохын төлөө бүдээрээ залбирая. Илия, Илишаг дагалдуулсантай адилхан. Та ч гэсэн хэн нэгнийг Христийн төлөө энэ жил дагалдуулаасай. Та яг энэ чуулганд өөрийн гэсэн нэг шавьтай болоосай. Өөрийн гэсэн нэг шавьыг та яг энэ чуулганд төрүүлж, оруулж ирж, дагалдуулж та итгэлийн бүхий сайн зүйлээ тэр хүнтэйгээ хуваалцаж тэр хүнээ та илий шашиг гаргаж ирээсэй гэж би таньд уриалж та хамт ийсний үн залбирцгаая. Баярлалаа эзэн. Үнэхээр Есүс та ийм хүнд төрөлхтний амьдралыг түүхийн туршид өөрчлсөөр ирсэн. Тэр агуу хувь тавиландаа өнөөдөр бидний дуудаж байгаад баярлалаа. Эхэцэн минь танаас өгсөн агуу хувь тавилангаа ухамсарлаж, босож, таныг дагах, танд үйлчлэхэд бидэнтэй хамт байж туслаач гэж гуйж байна эзэн. Эхэцэн минь 2016 он Битаансын чуулганы хүн нэг бүр яг өөртөө адилхан бас нэгэн Илишаг төрүүлэхийн төлөө би залбирч байна. Эцэг минь Илиягийн туслахыг бидний дээр байлгач. Харин бид хүн болгон өөр өөрсдийн Илишаг энэ чуулганд бэлтгэхийг хүсэж байна. Амен.
эзэн та бидний хэрэглээч. Та бидний ашиглаач. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Босоод